Дайны үед 13 биеийн үнэлэгчийн амийг сурагч охидын амьдралаар сольжээ. Үүнээс өмнө тэд зүгээр л амьдрахыг хүсдэг жирийн эмэгтэйчүүд байсан. 1937 оны 12 сарын 13-нд 20 гаруй хоног бөмбөгдсөний эцэст Нанкинг Япончууд эзлөв. Хот бүхэлдээ балгас болж хаа сайгүй цогцснууд байв. Япончууд бөөн шуугиан дэгдэв. Бүгд л амь насаараа гүйж байсан ч гамшихаас мултарч чадсангүй. Цөөхөн хэсэг бүлэг хүмүүс хотоос гарах гэж байтал Япончуудад хөөгдөж яваа сурагч охинтой таарчээ. Хошуучлын эсвэрэг довтлогоонд орохыг тушаав. Ширүүн тулалдааны дараа тэд сурагч охидыг аврахын тулд амь насаараа дэмчин тавьжээ. Охид сүм рүү буцаж цогтов. Нанжин хотод зөвхөн энэ сүмийг харийнхны ивэлдор дээрэмдгээс түр хугацаагаар хамгаалж байсан бөгөөд дахилч грантаар амь үрэгджээ. Сургуулийн охидоос гадна Сан Мартин үдэж өгөхөөр ирсэн Сан Мартины туслах Чарилчин хоёр л байлаа. Энэ үед Нанкингийн алдартай биеийн үнэлэгчид болох гоёмсог хувцассан хэсэг эмэгтэйчүүд сүм рүү хүчээр орж ирэв. Оюутнууд цонхоор биеийн үнэлэгч охидыг сониучрахж зэвүүцэн ширтэв. Тэднийг ирсэн даруйдаа биеийн үнэлэгчид хонглыг эзлэн авчээ. Харанхуй чихтэй хонгил ид шидээр дүүрэн болж бүр анхлын үнрээр дүүрв. Шүндөөмо Жоныг англиар ярьж чаддаг тул түүнийг хотоос гаргахын тулд статусаа ашиглахыг хүсв. Гэвч энэ нь маш аюултай үйлдэл бөгөөд Могийн уруу таталтад ч тэр зөвшөөрөхгүй. Маргааш нь хошуучлын хүнд бэртсэн багийн андтайгаа хамт хонголд оржээ. Биеийн үнэлэгчид цочирдсан бөгөөд дараа нь цэргүүдийг нуугдаж байна гэж шоолж байв. Гэвч хошуучлын анхаарал хандуулсангүй. Багийн найзынхаа шархыг эмчилж явхаасаа өмнө түүнд даатгсан. Тэр зүгээр л дулаан газар дуусаасаа гэж хүсэж байгаагаа хэлсэн. Гэвч хошуучлыг бас хол явсангүй. Сүмийн эсрэг талд байрлах өндөр байшингаас сүмийг хамгаалж байсан бөгөөд тэр явах боломжтой байсан. Энэ өдөр эмэгтэйчүүд оюутнуудын угаалгын өрөөнд шүршүүрт орохыг хүссэн боловч усанд орохгүй байв. Сургуулийн охид тэднийг газрын бузар харах гэж шоолж байв. Эмэгтэйчүүд уурлав. Тэд тулалдсан. Туслах нь туслахаар гарч ирсэн ч нэмэр болсонгүй. Тэд өөр тулаанд оров. Гинэд сум гарав. Бүгд сандарч байна. Япончууд ирж байна. Дайсан сүм рүү дайрчээ. Сургуулийн охид тал тийшгүй. Гэвч удалгүй тэднийг барьж аваад чирч цуудаж. Үсийг нь зулгааж хувцсыг нь уурч хайсан. Сүм бүхэлдээ сурагч охидын уйлах дуугаар дүүрв. Энэ бол дэлхий дээрх там байсан. Тэд зойр руу гүйх гэж оролцсон ч Япончууд маш их хөөцөлдөж байв. Тэд биеийн үнэлэгчдийг оролцуулахгүй тулд эргэж дээшээ гүйв. Жон үүнийг хараад уурлав. Тэрээр өөрийгөө Сан Мартины дүр эсгэж Япончуудыг зогсоо гэж хашгирав. Гэвч Япончууд түүнийг тоосонгүй. Бүр ухаан алдуулсан. Бяцхан охиныг Япончууд хүчиндэж байхад нь сум биеийг нь цоолж орхижээ. Хошуучлыг тэдэнд тусалж байна. Дайсан сүм рүү дайран ороход тэр хөдөлгөөнийг анзаарчээ. Сум Япончуудын анхаарлыг татаж. Тэд цугларсан газрыг хайхаар болжээ. Хошуучлыг саяхан суулгасан бөмбөгөө ашиглаж Япончуудыг хажуугаар нь өнгөрөхөд буугаараа дэлбэлв. Япончууд их хэмжээний хохирол амссан. Гэвч хошуучлын эцэст нь байр суурьаа илчилж, дайсан түүн рүү хид хідэн гранат шиджээ. Эцэст нь түүнийг Япончууд олж буудан хороожээ. Гэвч тэрээр унахдаа тесрэх бөмбөгний гал хамгаалагчийг өөртөө уйжээ. Ийхүү сүмд үлдсэн хүмүүс амьд үлджээ. Биеийн үнэлэгчид мөн сурагч охидоос уучлалт гуйж, Япончуудын анхаарлыг сарниусанд талархал илэрхийлжээ. 2 хоногийн дараа мөн 2 биеийн үнэлэгч алга болсныг гинэт мэдэв. Тэр 2 биеийн үнэлэгч утсаа авахаар явхны газар руу буцаж очсныг мэдэв. Доо хэмээх биеийн үнэлэгч хошуучлын багийн найзад дурлсан ч тэр өгөх гэж байсан тул доо түүнийг өгөхөөсөө өмнө түүнийг лууд хөгжим тоглож байхыг нь сонсохыг хүссэн тул тэрээр өөр биеийн үнэлэгч лантай хамт явхны газар руу сэмхэн оржээ. Тэд пипа утсыг авч амтсан ч буцах замдаа Япон цэргүүдтэй мөргөлдөжээ. Лам газарт буудаж дуу гол руу өсрөв. Гэтэл хөөцөлдөж явсан Япончууд мөн л гол руу өсрөв. Дууг сандал дээр хүлж бүлэглэн хүчинсэн байна. Тэрээр маш их тэмцсэн боловч эцэст нь Япончуудын уурыг хүргэж хутгалуулж нас баржээ. Тэднийг хайхаар гарч ирсэн Жон тэдний цогцыг хараад үннээ хэлхийг твцсэнгүй. Тэднийг гранат цогсон гэж худлаа хэлсэн. Юу басныг бүгд мэдэж байсан. Гэхдээ заримдаа хүмүүс илүү сайхан амьдрахын тулд өөртөө худал хэлдэг. Хүн бүр өө гашуунаасаа ингэж ирэхин дараа тэд дахин нэг муу мэдээ хүлээн авав. Япончууд сүмийг эзлэн авч хааж, сурагч охидыг баяр ёслолын цайлгад оролцохыг албатуу өнгөн дээрээ тэд оюутнуудыг дуулахыг өрсөн ч охидыг хүчиндэхийг хүсэж байгаагаа бүгд мэдэж байсан. Оюутнууд доромжлогдохыг хүсээгүй тул тэр шөнө сүмийн дээвэр дээр гарч гар гараасаа хөтлөлцөн өсөрч өгөхээр төлөвлөжээ. Харин дараа нь мөн ураг шалхав. Тэрээр оюутнуудад тэдний төлөө явна гэж хэлсэн. Биеийн үнэлэгчид оюутнуудын оронд Японы баяр ёслолын цайлгад явах боловч тэд бүгдээрээ дахиж ирж чадахгүй гэдгийг мэдэж байгаа. Мог оюутнуудын оронд цайлгад явах гэж байгааг сонсоод бусад биеийн үнэлэгчид очиж үзэх санал тавьжээ. Оюутнууд ч гэсэн оюутнууд эцэст нь өрөөсгөл үзлээ хайж шин дүрмт хувцас авчирна. Тэд хөшгөө буулгаж орны даавууг уурч сурагчдын дүрмт хувцсыг баг зэрэг өөрчилж хөхийг нь самбаагаар боож сурагчдын дүрмт хувцсыг өмсөв. Дараа нь Жон эмэгтэйчүүдийн урт үсийг оюутны үсний засалт болгон тайрч сурагч охидын хувцас өмсөхийн тулд чадах бүхнээ хийсэн. Дөнгөж нас бий гүйдсэн дур булаан байсан биеийн үнэлэгчид өдгөө гимгүй сургуулийн охид болжээ.
Туслах нь гинэт толгой тооллоо. Зөвхөн 12 биеийн үнэлэгч байсан. Гэтэл Япончууд 13 сурагч охин байсан. Нэг дутуу. Гэд асуудалд орсон. Жонын төсөөлөөгүй зүйл бол туслах нь 13 дахь хүн болохыг хүсэж байна гэж хэлсэн. Тэр Санвартны хүсэл бол сурагч охтыг хамгаалах явдал гэж тэр хэлв. Тиймээс Жон түүнд хиймэл ус хийлгэж, олны дунд нуугдахын тулд нүрээ будсан. Хэсэг хугацаанд Япон Жон түүнийг зүгтах замдаа машинаасаа үсрэхийг хэлсэн боловч туслах нь Жон болон сургуулийн охтыг зүгтахад нь туслахыг хүссэн тул татгалзав. Эцэст нь баяр болох өдөр ирж Япон машин гарч ирэв. Сүмийн өмнө цагтаа салхи хийсүүлээж. Бие үнэлэгчид машин руу нэгээр нь алхаж байхад Япончууд тэднийг тоолж байв. Тэд өөрсдийнхөө зөв гэдэгт итгэлтэй байж хаалгыг хааж машин явж байв. Жонд гашуудах цаг байсангүй. Япончуудыг явмагцаа сүм рүүгээгүй. Энэ хугацаанд Жон сүмийн хашаанд ачааны машин зассан. Тэрээр бүх сурагчдыг вагонд хэвтүүлж модон тулгуураар хучиж эцэст нь хоосон хайрцаг дарс овоолжээ. Тэрээр дарсны худалдаачин мэд дүр эсгэж оюутнуудыг Тамийн хотоос гаргахын тулд цорын ганц үнэмлэхээ ашигладаг 13 эмэгтэйн төгсгөлийг кинонд оруулаагүй болно. Уг ромонд цөөн хэдэн эмэгтэйчүүд эсэргүүцэж Япончуудад амиа алдсан байдаг. Үлдсэн эмэгтэйчүүдийг тайвшруулах станц руу илгээж хэдхэн жилийн дотор нас баржээ. Офицерт албахааж тэд түүнийг баг хардаг байсан тул ганцхан мод зугтаж чадсан. Даруухан амьдралтай байсан 14 эмэгтэй ариун нандин үхлээр нас барсан бөгөөд үүнтэй төстэй түүхүүд Холокостын үед түгээмэл байдаг. Тиймээс их тайвны үед ч бид түүхийг санаж дайнаас татгалзах ёстой.